дэмжиж байна. Тэгээд би нэг ганц нэг асуулт асууя. Улсын өмгөөлөгчийн нийгмийн асуудал талаас нь л одоо асууя. Энэ хуулинд одоо хэрхэн тусгагдсан, хуучнаасаа хэрхэн сайжруулж орж ирж байгаа юм гэдэг дээр л асуулт асууя. Хөдөө орон нутагт аймагуудад ялангуяа энэ хуульцсан тусалцаа авах иргэдийн тоо бол маш олон болж байгаа. Сүүлийн жилүүдэд одоо бас нэлээд нэмэгдэж байгаа гэдэг нь тоо мэдээнээс харагдаж байгаа. А нөгөө талаасаа хөдөө орон нутагт ажиллах энэ өмгөөлөгч боловсон өвчин бас хангалтгүй байдаг аа. Тийм учраас одоо Улаанбаатар хот болон бусад газруудаас томилогдод очдог оо. Ингээд томилогдоод очиход орон байр байдгүй. Тэгэхээр энэ улсын өмгөөлөгчдийг одоо орон байраар хангах дээр энэ хуулин дээр ямар зүйл заалтууд орсон бэ? Аймгийн одоо иргэдийн хурал засаг даргын одоо эрх хэмжээнд нь ямар одоо зохицуулт оруулж өгөхөр байгаа вэ? А нөгөө талаасаа энэ цалин хангамжийн асуудал нь ямар байгаа вэ? Ялангуяа одоо энэ уулуурхайн бүс нутагт бол хуульчид бас хэрэлт хэрэгцээтэй байдаг. Олон одоо уулуурхайн компаниудад хуульчид хуулийн зөвлөхүүд хэрэлт хэрэгцээтэй, цалин өндөр байдгаас шалтгаалаад ингээд одоо шилчээд явцдаг ийм асуудлууд байдаг. Тэгэхээр цалингийн асуудлуудыг одоо яаж дээрдүүлэхээр болж байгаа? Цалин хангамж дутуугаас болоод одоо орон байр дүрээлгээс ахуулаад ажиллаж амьдрах нийгмийн асуудал их хүндрэлтэй байдаг юм аа. Тэгэхээр энэ дээр одоо бас тодруулж асууя. Дараагийн дугаарт нь ажлын байрыг нь одоо яаж одоо хангаж зохицуулж өгөх ёстой орон нутагт. Одоо очиод өмнөх одоо жишгээр харж авах юм бол хууль зүйн хэлтсийн нэг өрөөнд суудаг. Тэг олуулаа суудаг. Нөгөө үйлчилгээ авах гээд ирж байгаа хүн ч олон хүний ажууд одоо бас яриад байх одоо тохиромж муутай байдаг. Тэг ажил тарсан хойно 18 цагаас хойш голтуул одоо хүмүүстэйгээ уулзч байгаа харагддаг. За тэгээд ажиллах одоо нөхцөл. За мөн одоо унаа одоо өдөөгийн сумдууд руу явж ажиллах одоо ийм шаардлага бас одоо зүү ёсоор гардаг. Тэгээ унаа уншны асуудал бас их хүндрэлтэй байдаг. Энэ талаас нь дэмжих одоо ямар заалтууд орж ирж байгаа вэ гэд. Ингээд улсын өмгөөлөгч бол одоо орон нутагт зайлшгүй одоо цаашдаа ажиллах шаардлагатай. Энэ нь бол одоо энэ хүмүүсийн одоо энэ хуйлаар хамгаалуулах, өмгөөлүүлэх одоо энэ эрхээ хангахад нь маш их чухал үүрэг нөлөө үзүүлдэг ийм одоо ажил байгаамаа. Тэгээд энэ дээр одоо дэмжиж хуулийн төсөл оруулж ирч байгаа та бүхэнд бас талархаж байна. Тэгээд дөрүүний асуултанда тодруулж хариу авъя. За баасандаж 83. За хууль зүйн дотоод хэргийн ам Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. За 2013 онд төлбөрийн чадваргүй яллагдагчид зүйлд хууль зүйн тулцааны тухай батлагдсан. Тэгээ бид нэр энэ хуулийн шинжилсэн найруулгыг хийхэд хэрэгжилтийн үр дагаврын үнэлгээгээд яг сая Наранбаатар гишүүний хэлсэн яг энэ проблем бол улсын өмгөөлөгч ажиллахад одоо хүндрэлтэй гол асуудлуудын нэг байгаа. Ялангуяа орон нутагт улсын өмгөөлөгч ажиллахад энэ нийгмийн баталгаа, ажиллах нөхцөл, цалингийн асуудал гол хүндрэлтэй бэрхшээлтэй зүйлүүд байгаа. Энэ өөрөө асуудлууд яг 100% шийдэгдэхгүйгээр тухайн орон нутагтх иргэдийн Монгол улсын үндсэн хууль заасан хууль зүйн тусцаа авах эрх нь бас сөрчигдөхөд хүртэл асуудал үүсээд байгаа. Тэгэхээр сая Наранбаатар гишүүний асуусан асуудлын хүрээнд бол хуулийн төслийн үзэл баримтлал өрөөнд нэлээд олон заалтуудыг оруулж ирсэн байгаа. Жишээ нь хуулийн төслийн 19-р зүйл дээр улсын өмгөөлөгчийн ажиллах нөхцөл баталгаатай холбоотой нэлээд олон зөвхөцөлтүүдийг хийж өгсөн. Жишээ нь жил бүр эрүүл мэндийн үзлэг шинжилгээ онцлогонд төлбөрийн төрийн зардлаар үнгүй хамрагдъя. За аймгийн төвд тасралтгүй ажиллаж байгаа улсын өмгөөлөгчид 6 сарын, сумд тасралтгүй ажиллаж байгаа улсын өмгөөлөгчид 12 сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээний мөнгөн урамшуул 5 жил тутамд олгоё. За мөн энэ ажиллах нөхцөл нийгмийн баталгаатай холбоотой тухайн орон нутгийн засаг дарга иргэдийн урал ямар үүрэг оролттой, ямар чигүүр хэрэгжүүлэх юм гэдгийг 23 дугаар зүйл дээр хийж өгч байгаа. За мөн хууль зүйн байнгын орноос болоо ажлын хэсгээс энэ 23-ийн 2-р хэсгийг өөрчлөлт найруулж байгаа. Үүн дээр бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хурал засаг дарга нь иргэний эрх, эрх чөлөөнд хуульчны ашиг сонирхлыг хамгаалах чигүүрийг хэрэгжүүлэх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор хууль зүйн тусалцаа үзүүлэх байгууллагын салбарын өмгөөлөгч ажилтныг орон сууц тээврийн хэрэгслээр хангах, улсын өмгөөлөгч түүний гэр бүлийн гишүүнд дэмжлэг үзүүлэхэд шаарддаг зардыг орон нутгийн төсөвт санхүүжүүлж болно гэдэг. Өөрөөр хэлбэл яг энэ чиглэлийн тухайн одоо улсын өмгөөлөгчийг ажиллах хугацаанд нь тухайн орон нутг нь орон сууцнд одоо орон сууцны асуудлыг нүүн төлбөргүй шийдвэрлэх. Мөн энэ гэр бүлийн гишүүдийнхэн тэр ажиллах нөхцөл, тэр хүүхдүүд гэр бүлийн хүүхдүүдийн асуудлыг шийдвэрлэх гэх мэт нэлээд олон улсын өмгөөлөгчтэй холбоотой асуудлыг оруулж гисэн. За мөн энэ улсын өмгөөлөгч ажиллахад гол нэг асуудал нь цалингийн асуудал байдаг. Өнөөдөр улсын хэмжээнд 72 улсын өмгөөлөгч ажилладаг. За дундаж цалин бол 800 мянган төгрөгийн цалин авч байгаа. За инкери нөгөө хүтэмж нь бол их багцаж өгдөг. Энэ улсын өмгөөлөгчдөр ажиллах хүмүүсийг олдоц муутай байдаг. За бидний энэ шинэ хууль дээр бол улсын өмгөөлөгчдөр ажиллах цалинтай холбоотойгоор
шүүх прокурортой дүүцгүүц итгэл зүйн хэмжээгээр энтэй дүүцүүлээд одоо цалингийн хэмжээг засгийн газар тогтооё гэдэг асуудлыг одоо санлын томьёолоор оруулж өгж байгаа. Өөрөөр хэлбэл ингэж энд асуудал дэмжигдэх юм бол улсын хүмүүжсээр маань сая 500-аас 2 сая төгрөгийн цалин авах боломж нь бүрдэх юм. За өнөөдөр бол 800 мянган төгрөгийн цалин авч байгаа. За борхоогийн дэлгэр сайхан гишүүн тодруул. Анца. За би энэ Наранбаатар гишүүн одоо хөдөө орон нутагт бас засаг дарга хийж ирсний хувьд их зовлон ойлгож байгаа талархаж байна. Тэгээ энэ хуулийн төслийг бол дэмжих хэрэгтэй. Тэгээ саяны энэ би энэ хууль зүйн яамны төрийн нарийн дээр нэмж хэлэх нэг юм юу вэ гэхээр зэрэг сая энэ цалингийн итгэл цүүрийн асуудал энэ байнгын хорон дээр унцгсан юм аа. Энэ мөн хөргөл гишүүн энийг одоо хэдүүлээ эргэж ярья гэд. Уул нь бол энэ цалин бид анхны төсөл дээр оруулж ирэхдээ цалин прокурор шүүхийн шүүгчийн цалинтай дүйцүүлж ингэж санал оруулж ирсэн. Тэгээд энийг энэ хэвээр нь одоо манай гишүүд бас дэмжиж өгөхгүй бол хөдөө орон нутаг таны хэлж байгаагаар бол ажиллах ийм улсын өмгөөлөгч олдохгүй байгаа. Энэ өмгөөлөгч нар чинь дандаа нөгөө арилжааны өмгөөлөгч нар болчихсон. Хин одоо их мөнгө төлнө. Одоо жишээлбэл та одоо өөрөө харж байгаа шүү дээ. Танай аймаг дээр энэ уул уурхай гээд янз бүрийн том компаниуд очиод ажиллаад тэгээд энэ том хуульч нар нь одоо ингээд арилжааны өмгөөлөгч болоо явчихдаг. Улсын өмгөөлөгчийн хүн орон нутагт олддоггүй. Тэр хэмжээгээр одоо энэ хүний эрх зөрчигдөөд тэгээд байгаа учраас энэ дээр энэ саяны миний хилдэг байнгын хорон дээр унсан энэ саналыг манай энд байгаа гишүүд бас дэмжиж босгож өгөөрэй гэдгийг хэлэх гэж одоо нэмэлт одоо юу оруулж байгаа шүү. Тодорхойлох хийж байгаа шүү. Баярлалаа. Зүг баха тэ баасан. За одоо. За эрх хүмүүсийн дулам дуржийн дотгоцрын асуултсан.